Баялаг бүтээгчний нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор Монголын ядууны дэлгэцүүлэг боловсруулах анхны өдөр болох Мондрагон Дэл компани гүйцэтгэх захирал Ган Хуйг өргөдөн оролцлоо. Гүн хэцүү салбар гэж хаяхгүйгээр ядууны дэлгэцүүлэг сарлагийн хөвөр, хялгас савг зэрэг бүх төрлийн малын гаралтай ширхэгт материалыг угааж боловсруулж, савлаж хаяглан чанарын өндөр түвшинд бэлтгэн нийлүүлж байгаа чадварлаг хамт олонны үйлдвэрийн үйл ажиллагаатай. Яасан гоё юм бэ ингээд яг нөгөө ус угаагаад ангижруулаад гоё болчихдаг шүү дээ тийм. Яг энэ сүүлийн ха чамраараа ирсэн бол бишээ номер. Тэгвэл энэ одоо сүүл ийм гоё одоо цэвэрхэн болтлоо бол маш олон амьтдад дамжтай юм байна. Яасан хамгийн богцтой өндөртэй цэгийн хамгийн ихний шат дамжлагч одоо энэ шүү. Энд ч одоо ийм л болж байгаа юм шүү дээ. Тэгээд төрийн байгууллагууд энд яг ийм үйлдэл байх юм биш мэдтэхгүй байхаа та би бол 3 жил болсон байхад их цөөхөн шүү. Улс нь бас маш том бизнес ингээд яг энэ харах өнцгөрөөр бодлын өрөөнд маш сайн дэмжиж өгөөч гэж миний бол зорилго байгаа даа. Ингээд юм тий. Зөвхөн энэ гараад байгаа. Аа, сурах юм аа. Таны бодлоор байдаг гэж юм бэ? За, миний бодлоор бол Монгол улсад нэг ширхэг шигтгийн сүлдэрлж байгаа. Нэг ширхэг дандааны савлдрж байгаа. Нэг ширхэг чинь үйлдвэр ширхгийн тоогоор нэг чамаагүй юм үйлдвэрлж байгаа хүн болгон баялаг бүтээгч. Өдөгш та бүхэн Мегмар гарагт ETV телевизээр 21 цаг 20 минутаас хүлээн авч үзээрэй.